Barlavars Mongolia компани уул уурхайн гинжит тоног төхөөрөмжийн Яв хангийн үзлэх химжилтийн хамар хүрээ болон чанар зэрэг үзүүлэлтээрээ дэлхийд даярх Катийн 160 гаруй дэлгэрээс эхний тавд бичигдэж байна. Яв хангийн үзлэх химжилтийг тогтмол хийснээр илэгдлийн хувийг тодорхойлох, засвар үйлчлэгийг оновчтой төлөвлөх, шаардлагатай сэлбэгийн бэлэн байдлыг хангах зэрэг чухал ач холбогдолтой юм аа. Манай бүтээгдэхүүн дэмжих худалдааны төлөөлөгчнөр харилцагч танд энэхүү үйлчлэгийг үн төлбөргүй хийж гүйцэтгэдэг. Энэ бол Катийн тоног төхөөрөмжтэй харилцагч танд очиж байгаа бас нэг үн сэний юм аа.